тэнгэр минь ийм ярианы зурам зориг авахгүй байлгүй дээ. Кристаллын сурагчид супер тамирчид. Супер ухаантай, супер урам зоригтой. Гэхдээ тэдэнд нэг юм байхгүй. Тэд гайхамшигт үрээнүүд биш. Гэт шидтэй олон тулдаж байсан. Ялд биднийх байсан. Имэл хамт толонгүй зөв сургал байхгүй. На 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 на. Бидний нэр бол Counterlord. Та бүхэн дэмжээрэ. Би бидэ урам хайлаарэ. Бид нар бол Urs Wonder Cost хивэрэ. Саган нисчээд бид хамт ялах болно. Нүхүрлийн гэдшид үнд бүгэд итгэж байна. Зогсолтгүй урагшлах нүхүл бид бусдаас ялгарна. Бид өмнөхөөсө өөр болсон. Чимээ өөр болсон. Бид сад бартаг хамт даван туусан. Counterlord-ийн нэгмэл хүч бууж өгөхгүй. Бид бусдаас ямар түрүүнд байх болно. Бид нар бол Urs Wonder Cost хивээрэ. Сагын нисчээд бид хамт ялах болно. Нүхүрлийн гэдшид үнд бүгэд итгэж байна. Зогсолтгүй урагшлах нүхүр бид бусдаас ялгарна. Wonder Cost бид бүгэд өнөөдөр нэглээ. На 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 на. Wonder Cost бид түр гэж хамтдаа. На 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 на. Бид нар үнд Wonder Cost хивээрэ. Шид ун бүгэд итгэж байна. Бид бүгд үргэлж хамтдаа. Зогсолтгүй урагшлах нүхүр бид бусдаас. Зогсолтгүй урагшлах нүхүр бид ялгарна.